Ашигт малтмалын салбар дахь түншлэлд суурилсан мэргэжлийн боловсрол сургалт төслийн дэмжлэгтэйгээр боловсрол телевиз бүтээв. Сайн байцгаана үзэгчдээ. Герман, Швейцар, Австралийн засгийн газрын санхүүжилтээр Монголын Хөдөлмөр Нийгмийн хамгааллын яамтай хамтран бэлтгэж байгаа Германы Олон улсын Хамтын Ажиллагааны нийгэмлэгийн Ашигт малтмалын салбар дахь түншлэлд суурилсан мэргэжлийн боловсрол сургалт төсөл мөн боловсрол телевиз хамтран бэлтгэж байгаа Хөгжих залуусаа реалити шоу нэвтрүүлэг эхэлж байна. За энэ удаагийн дугаарт бид үсчин гэдэг мэргэжлийг онцолж байгаа. Тэгээд өнөөдөр миний хажууд одоо нэвтрүүлэгт маань оролцох 3 оюутан охтууд маань ирсэн байна. Тэгээд 3 шүүгчд маань ирсэн байна. За ингээд шүүгчдэд танилцуулъя. Гол зогсож байгаа энэ сайхан бүсгүй бол Монголын үсчин гоо засалчдын нийгэмлэгийн тэргүүн цогцлмаа. За дараагийн сайхан бүсгүй маань туяарх салууны захирал Туяа. За миний хажууд зогсож байгаа энэ сайхан залуу Монголын мастер үсчин Баяр магнаа. Оролцогчдоо танилцуулъя. Сайн байцгаана уу, намайг очроо тохтой бүрдлэм гэдэг. Барилга технологийн коллежийн 2 дугаар курсын оюутан 17 настай. Намайг Саруул гэдэг. Тэгээд радиогены нэрмжтэй Үйлдвэр урлагийн политехник коллежийн оюутан. 2.5 жилийн төгсөөд твшний суралцаад одоо ус заслын технологич ангид сурдаг. Сайн байна уу, намайг Ариун Чимэг гэдэг. Барилга техник коллежийн техник ангийн оюутан. За үзэгчдээ одоо даалгавартайгаа танилцъя. Цогцлмаа хичээ. Өнөөдрийн даалгавар ямар даалгавар байх бол та биднийг танилцуулаач. За тэгэхээр сайн байцгаана өрсөд та бүгд амжилт хүсье. За тэгэхээр хамгийн одоо нэгдүгээр бид нэр хөдөлмөр аюулгүй ажиллагаа хангалтаар бид та нарт сая урьдчилаад одоо зааварлага өгсөн байгаа. Энэ дээр манай бүгд бол сайн ойлгосон байх гэж бодож байна. Тэгэхээр өнөөдөр хоёр даалгавар нэг нь эмэгтэй хөх засалт байгаа тийм. Эмэгтэй хөх засалт маань өөрөө яагаад гэхээр өнөөдөр солон болгон тайрагддаг ус засалтын техник технологид явж байгаа. Тэр тусмаа өнөөдөр 18, 19 он болж байгаа загварын тайлбарыг бид нар хийнэ. За хоёр даалгавар энэ дээр хамгийн бас хүн даалгавар байгаа. Одоо эрэгтэй хөх засалтын зурглал гэдэг айхтар одоо хүн даалгавар энэ тонгоргоор хутгаар ажиллана нэлээд мэдрэмж шаардсан маш том одоо энэ даалгавар байгаа. Энийг өнөөдөр сэдв өгсөн байгаа. Энэ бол Монголд анх удаа өгж байгаа сэдв. Үндэснийхээ угалзаар хээ угалз гаргаж ус заснаа. Эмэгтэй ус 40 минут хийгдэн, дараа нь эрэгтэй устэй 40 минут хийгдэн. 40 минут хийгдэн. Энэ бол та хангалттай цаг байна. Болохоор байна. Ямар амир амжихоо тий. За амжихоо тий. За ингээд та бүгдэг одоо дараагийнхаа үйл ажиллагаанд орсон урьж байна. За амжилт авчирсаа. За тэгэхээр тэмцээ эхэллээ бүгдээ. Нийт ус засалтын хугацаа маань 40 минут хугацаа байгаа. 12:50-д эхэллээ. За тэгэхээр манай хүүхдүүд энэ 25 минутыг бол энэ тайралтандаа гэж тооцоод үзээд үлдсэн 15 минутын бүгдээрээ хэлбэржүүлэлтээийнэ гэдэг. Яаралгүй, сандралгүй, тайван гэрээ. Амжилт хүсье. Хийж үзэхээс өмнө амар ээжсэн. Гівчвэдэ гэж бодол амар ягаал. Эмэгтэй ус нэг артлын нэг градиашн давхар дагц хийж яхад жоохон дагзаа жоохон доошлуулад уртлын уснуудыг жоохон усгал. Эмэгтэй усан дээр гэх юм бол төвдөө богн тгөөсөө урт тарилж ирсэн байгаа. Сонсны үед бол айгүй гайгүй байлаа. Хийж чадахгүй юм цөөхөн байсан л да. За тэгэхээр энэ шүүгчдэр нэг том онцлог бол бид нар эдгээр улсуудын нэрийг мэдэхгүй. Шүүгчдэр бол бид нар энэ дугаараар л явна. Бид нар хаанах хин гэдгийг мэдэхгүй. Одоо тэр одоо үнэлгээ оноонд тийм үү бид нар ерөөсөө зөвхөн дугаараар явдаг юм та. Тэгэхээр би нэг номерын дугаартай одоо бид нар өнөөдөр бид нар яагаад энэ даалгавар өгсөн дээр даалгавар тань дээр байж байна те. Тэгэхээр энэ ерөнхий хэлбэрийг гаргана.
Тэ. Тэгэхээр тайралтанд ямар нэгэн тайралт шиг энэ гоё өнгө гаргацсан байна л да. Өөрөө өнгө гаргацсан байна. Тэгэхээр тайралтыг ус тайралтад хамгийн чухал гол юм болохоор өнгө байдаг. Өнгө тайралт хоёр заавал зогсож явах хэрэгтэй. Зүгээр одоо тэгжиж нэр гоё төгсөж. энгийн нэг одоо өнгөгүй өстөн дээр тайралт их юм бол те одоо зүгээр энгийн нэг харагдана. Өшөө ингээд бид нар өнгө оруулаад ингээд бодож чир өшөө нөгөө тайралт юм техник илүү харагдаж өгдөг. Өшөө гоё харагдаж өгдөг тийм энэ талаар бас. За тэгэхээр манай хөдөлмөр яг энэ шугамын дагуу тусгай бодоо энэ тайралтыг хийдэг тусгай шугамын онцлог хичээлүүд байдаг л да онд байдаг. Яг энэ дагуу хийгдэх хэрэгтэй яг энэ дагуу хийгдэж явж байна. Одоо хэр болж байгаа? Одоо яг талдаа орж байна. 40 минут 20 минут болчиход байж байна. Бид нар яг тооцоод бид нар ус астыг тооцоод үзэх хэрэгтэй бид нар ялангуяа энэ цагаар хийж байгаа тохиолдолд хэдэн минутанд үсээ тайрах уу хэдэн минутанд нь хэлбэржүүлэлтээ хийх үү. Тэгэхээр тайралт гол хугацаа гэдэг болохоор бид нар энэ хүүхдүүдийг 25 минут тийм үү? Тэ тайралтаа гэдэг үлдсэн 10-15 минутанд хэлбэржүүлэх дамжин. За тэгэхээр энд бас ялгаа байхгүй. Энэ бол нэлээд жоохон юутай ус байна. Буржигтай ус байна тийм байгаа тийм. Шулуун биш тийм. Бас бодолтой өсөө. Тэгэхээр энэ одоо ингээд тайрсан дараа ингээд үзүр ингээд гадагшаа ингээд эргэж яана гэж бас тайралттай салбартай. Холбоотой. За тэгэхээр энийг манай хотод одоо энийг өөрөө аянда нөгөө үзүүрүүдийн шинжилгээтийг хийгээд энийг барчна. За энд манай энэ охины бол хийж байгаа бас үзүүрүүдээр энэ манай 3 номер охин бол ер нь шатлалын шугам гэж ярьдаг, шингэл шатлал гэж ярьдаг одоо манай онлоор бол мэргэжлэр бол тэр шатлалын шугамуудын барилтуудыг маш гоё зөв барьж хийж байгаа. Айгу харин төрөөс ш анзаарсан ч айгу нимба дэж жоо чичрээд энэ үгүй юу сараа. Зүгээр. Гэтэл ингэ хичээд байгаа бах тийм. Зэрэгтэй барилтууд шатлалууд юм айгу зөв хийгдэж яваад байгаа бас тийм. Гаднаас аргад ус асч байгаа тайраад байгаа юм шиг болтой. Дотроо бид нар ингээд яг ингээд мэржлүүл харахад чинь маш олон технологи техникүүд явагдаж байгаа. Ус хайхны барилтууд, самны барилтууд те зөв барьсараа тайрлах зөв болох гişэр юм байна. Нарийн маш нарийн. Бас хэр баргийн хүмүүс очиж тайрчдгүй юм. Чи бол анзаардаг байх тийм ерөөсөд ус тайрлах гэдэг чинь гоё тийм чинь тэр те ус асал. Угаасаа гоё. Гоё тайрлаж угаачаад ингээд те жоо ингээд згсэлгэл хатаад тэгээд явах өөрөө хэлбэртэй гоё яваад байдаг те. Тэгэхээр тайрах аюул чухал байхгүй юу? Үнэн тэр аюул чухал юм байна. Ер нь олон удаа эмэгтэй төрлөөр орж исэн тэмцээнд 4 удаа эмэгтэй төрлөөр ороод 2 нь салон төрлөөр орж исэн баг. Энэ хоёр нь туршлага сайн. Тоя энэ нөгөө нэг өсний будаг гэж штэ. Одоо нөгөө гэртээ будах, салон дээр будуулах хоёрын ялгаа юу вэ? Миний анзаарсан гэртээ будахаар ингээд өсөг гэмтэж байгаа юм шиг санагдаад зүг. Ер нь ялгаа байгаа шүү дээ. Тийм. Ер нь гэхдээ цайвар өнгөөр будаад за цайварч гэлтгүүдээ ер нь үсээ будахад хүний үс хатуураад нэг жоохон гэмтэн араас нь заавал арчилгаа байх хэвээр. Хүмүүс одоо юу тийм тижэл одоо нэг 2 сарын өмнө би уулын хийлгэсэндээ гэдээ ярьдаг байхгүй. Нүрээ бол угаах тоолонд л араас нэг чигшүүлэх юм уу тас төрхдөг шүү дээ тийм. Ер нь бол үсэн дээр ч гэсэн ялгаагүй байнга арчилгаа гэж заавал хийгдэх хэрэгтэй байхгүй юу? Үсчин гэдэг мэргэжлийн онцлог нь яг юу вэ? Үсчин бүр маш олон онцлогтой мэргэжил. Ер нь баг миний бодлоор бол энэ дэлхий дээр байдаг одоо онцгой мэргэжлүүдийн нэг гэж би бодож байгаа. Ягаад тэгэхээр үсчин хүн гэдэг чинь зүгээр нэг үс тайраад юм уу, үс будчихдаг хүмүүс биш. Тэгэл судлаач гэж би боддог. Тэгээд бас юугаараа онцлог вэ гэвэл үр дүнс тэр дороо мэдэгддэг. Шууд хийлээ тэгэл нөгөө хүн чинь өөрчлөгдөж штэ. Тэгээд дийлэнхтэй ер нь л за нэг уурлаад юм уу эгдүүцэд гардаг хүн одоо маш олон жил одоо 1-2 тохиолдол байх. Гэтэ ер нь бараг тийм байдаггүй. Одоо маш их гоё энергитэй ажил гэдэг юм уу. Бас нэг сайхан юм нь гэвэл
хүмүүсийн дандаа зөвхөн баяр жаргалыг л хуваалцдаг. Хүмүүс хурмаа хийхдээ ирж гин, гоё зураг авах гэж байгаа гэж ирж гин, хурим найрамд очихдоо ирж гин, баяр ёслол тэмдэглэгтээ очиж гин, тий. Тэгэхээр энэ бүр яахын аргагүй л сайхан мэрэгжил. За ингээд манай нэгдүгээр ажиллагааны ерөнхийдөө хийж дуслаа. За энэ дээр манай 3 номерын оролцогчийн минь хийсэн ажиллбарыг та бүгд харж байна. За энэ дээр бас өмнө хөөрхөн сор тавиа сонголт хийсэн байна тий бас. Сор тавьсан байна. За 19 шатлалууд бол ерөнхийдөө болсон байна. Урт талаасаа бид нэр өгөгдсөн зургийн дагуу ерөнхийдөө бол хийгдэжээ гэж үзэж байна тий. За 2 номер дээр тий манай шүүгчнэр өөртөө ямар саналтай зөвөр миний бодлоор бол нэгдүгээр өнгөл орлого байхгүй. Энгийн өссөн дээр хийсэн загвар хурдаас айгүй тахан айгүй тахан төхөжтэй. Ерөнхий нөгөө цогц гэдэг байдлаараа бол илүү хөрхэн хэлбэр оруулсан. Энэ нэг гадагшаага эргүүлсэн бодвол нөгөө одоо сүүлийн үеийн нөгөө унтаац ирсэн нь салхи гэдэг загварыг жоохон гаргах гэж үзсэн гэж би ойлгож байна. Ингээ юм шиг бай тий. Албаар ингээ байх. Тийм жоохон байгалийн хөдөлгөөн оруулах гад тэгсэн баг. Гэхдээ одоо нөгөө нэг зургийнхаа дагуу бол одоо юу гэдгийг энэ нэлийн юм жоохон шуулттай байх байсан тий. Жоохон жигдэвтэр талдаа болгосон байна тийм үү. Нэг номер одоо ингээд би урдаас нь харах тийм үү тий. Яг л өрөөс нь тал нь хар, өрөөс тал нь шар. Жоохон нөгөө загварлаг юуруу орцсон байна тий. Тийм нэг үсийн цайралт өгөөд ингээд хэлбэр гараад ирэхээр эргүүлдэ хажуусан байдалтай. Арын тарилтын юуны хараад да тий. Нэг сонирхолтой хөлгөөтэй тий. Хөлгөөд болохоор нөгөө харж харагдаа тий. Засам харагдаа засам сайн нөгөө өнгө бодог тайр цаар зогтлохоо гэж энийг л хэлээд байгаа юм л да тий. Ямар тохиолдолд эргүүлээд харсан гэсэн чинь хар явууллаа гэсэн цагаа явууллаа тий. Бас энэ бас хөдөлгөөн тайрлцаа бас боломжийн цаг зав гаргаж хийсэн байгаа тий. За. Ингээд манай нэвтрүүлгийн 2 дугаар үе шат буюу Монгол хээ угалцтай эрэгтэй үс засвалтын шалгаруулалт маань эхлэх гэж байна. Бэлэн үү? Цаг явж эхэллээ. Зураглалтай засалтыг өмнө ерөөсөө хийж үзэж байгаагүй. Баяр магна нэг юм асуумаар санагдаад байгаа. Төрөнөөс хойш зурагтай засалт гэдсэн тий. Зурагтай засалт гэхээр яг ямар засалтын тэгээд үүсэл гаралт хаанаас гаралтай. За тухайн орноос бол болох байх л та зурагтай засалт. Ер нь бол зурагтай засалт гэдэг бол айгүй хүнд хэцүү. Одоо манай энэ оролцогчдын хувьд бол айгүй хүнд хэцүү. Өндөр техник мэдрэмж шаардна. Эрэгтэй үсгэснэ гэдэг бол айгүй тийм ур чадвар шаардсан мэдрэмж тэгээд уусгалт гаргана. Эрэгтэй хүний үс чинь тийм жижиг байдаг. Зураглал гэдэг бол тэгээд тухайн хүнийхээ онцлог тохирсон гоё хэв загвар гаргах. Хамгийн гол нь одоо манай 4D 3D айгүй олон төрлийн тийм зураглалууд гараад ирсэн байгаа шүү дээ тий. Тэгэхээр тэр болгон дээр бид нэр суралцж явж байгаа. Тэгээд олон улсад бол айгүй өндөр түвшинд хөгжсөн бүр алдартай жүжигчид хөлөн бөчид тий ингээд толгой дээр ард дээр нь ч маань сэлцэн сэлбэр айгүй энэ бол том урлаг. зүгээр ингээд хэлбэрийн төвийн ингээд зөв гаргаад тэгээд дээдлээс нэг хэмжээгээр нь яг ингээд нэг давал яг гоё харагддаг. Тийм хөдөлгөөнтэй бол би бол гайгүй хичээсэн байх гэж бодож байгаа. Зургалтай цэлтэг болохоор анх удаа хийж үзсэн. Ер нь анх удаа гэхэд өөрийнхөө хэмжээнд бол давгүйсэн ч очив. Бүгдээр хийж үзэж байгаагүй юм шүү тий. Зарим хүмүүс манай хийж үзээгүй байгаа юм шиг байна. Анх удаа гэхэд бас аюу мундаг байна тий нэрээ оролцогч нар маань. Гэхдээ манай багцтай нэлээд сайн харьцаа сурцсан байна. Одоо юм keeg ингээд нэг гаргаад байгаа шүү дээ. Одоо яаж гаргах гэх нэг цахалж гаргах гэх бод тэр нэг багч нь одоо яаж гаргах вэ? Олон төрлийн багч хэрэглэнэ л дээ. Хүний ур чадвараас болоод тэгээд тэр айгүй юм цахалгааны хутгах хэрэглэнэ. Усны машин олон төрөл байх хэвээр хээ гаргахад тэгээд одоо энэ үндэсний хээ гаргана гэж байгаа энэ хэдийгээ харъя. Тэгээд хамгийн шүүгт бид нэр өөрсдөө шүүгээд хамгийн сайн ядагч байгаа тодруулаа гаргаад ирнэ. Ерөнхийдөө надад бол их ойрхон гоё байна. Надаас аюу сонирхолтой санагдаж байна. Анх удаага ийм эрэгтэй өсөн дээр ийм хээ угаалц гаргаж байгааг харж байна. Нэвтрүүлэг маань 2 үе шаттайгаар амжилттай дууслаа. Октод маань ч гэсэн даалгавраа амжилттай биелүүллээ.
Тун удахгүй студиэс уулзцгаая. 2016-аас 2017 оны хичээлийн жилд Монгол улсын хэмжээнд мэргэжлийн боловсрол сургалтын 86 байгууллага тогтвортой үйл ажиллагаа явуулж байна. Үүнээс төрийн өмчийн 50, төрийн бус өмчийн 36 байна. 2018-аас 2019 оны хичээлийн жилийн эхний хагаст үсчин мэргэжлэр суралцж байгаа нийт оюутнуудын тоо 1311, ус заслын технологич мэргэжлэр 132 хүүхэд суралцж байна. Энэхүү мэргэжлэр суралцсан төгсснөөр салооны зохион байгуулалт, тоног төхөөрөмжийн бүтэц, зориулалт, хэрэглэх арга ажиллагаа, харилцааны соёлтой болох, ус засах, тайрах, будах, усанд хийм хийх зэрэг ур чадварыг эзэмшинэ. Студид тавтай морил үзэгчтэй. Хөгжих, залуусаа нэвтрүүлэг маань үргэлжлэн хүрч байна. Энэ удаагийн дугаарт бид нар Монголын үсчдийн салбар тэр дундаа мэргэжсэн үсчдийг оролцуулж байгаамаа. Ингээд бүгдээрээ оролцогч нараа өгтөн авцгаая. Ороод. За, сайн байцгаана охтуудаа, сайхан амарсан уу? Дуушаа жоохон муутах чигээд байхгүй. Жоохон сандарч байна уу? Дүн гарахыг хүлээж байна. Гайгүй юу? Гайгүй. Энэ удаагийн оролцогч нараас таагуураас хамгийн шилдгийг нь одоо өнөөдөр туяарах салонд ажиллах гоё урилга өгөх гээд байгаа ш. Тийм болохоор хинч ээж болно ш. Тийм болохоор гоё баяртай байл та. Баяр баясгалантай. Бүрд болмаа. Ер нь даалгавар ямар байсан? Хэр хүнд санагдсан? Ер нь гайгүй санагдсан шүү. Эрэгтэй өснөөс бусдна л. Оо тийм үү. Та нар гэхдээ ер нь айгүй их тийм тэмцээн уралдаанд ордог уу? Ер нь яадаг вэ? Тэг ер нь тэмцээн уралдааныг халахсдаг. Дандаа ордог. Хэцүү хүндрэлтэй зүйл юу байсан? Чиний хувьд? Нөгөө цахалгаа одоо нөгөө зураглал хийх хэрэгцээс Даалгаврынхаа талаар жоохон яриач төхөө баяр магна. Тийм зурагтай засалтай айгүй хүнд даалгавар л да. Тэгээд ер нь маш их удаан хугацаагаар бид нар суралцж хийж сурах. Тэгээ манай гур бол одоо оюутны ширээнээс гарч ирж байгаа орчин болж байгаа охтууд маань сайн хийсэн. Тэгээ өөрсдийнхөө төвчөнд айгүй гоё хурдан сэтгэл айгүй дайжгүй сайн хийжсэн. Мундаг байсан шүү. Тэр нөгөө нэг ариун чимэг дээр нөгөө уул ингээд гаргацсан байсан тий. Тэр нөгөө нэг юуныхаа талаар жоохон тайлбарлавал уултай тэгээд нэг юм хээ байсан шүү дээ. тэр нөгөө нэг халахыг гээд иргэн хийсэн байгаа. Тэр өмнөх өдөр нөгөө нэг манай Монгол хийгээд гисэн бохоо Монгол хэл зурх юм шиг байлээ тий. Тэгээд дийждэг ярилцсан жаа. Тэгвэл хамгийн анх нь халахыг хийдэж шүү тэгээд чи яаж идэм болсон чи томтэй тий. Дээш хаасан тий доош хаасан гэхгүй юу. За гэл бодсон байсан. Энэ цаанаас нөгөө зураг ирэхээр за дээгүүр ингээ халахыг явуулаад даагуур ингээ уул юм явуулчих. Өөр айгүй хөрхөс. Тэр уул айгүй хөрхөн байсан тий. Уулны доогуур хон бэлчээчихгүй яасан. Саруулаа. Тэмцээний одоо нэг гүйцэтгэх даалгавар гүйцэтгэх хугацаа 40 минут байсан тий. Эрэгтэй өссөн дээр эмэгтэй өссөн дээр хэр хангалттай хугацаа санагдсан чамд? Хангалттай тэмцээн дээр ч гэсэн 40 минут л өгдөг. Тийм. Олон удаа тэмцээнд орж исэн болохоор надад аюу амархан санагдсан. Оо юун дагийн амархан санагдсан гэж байна. Хий гаргах тэр бас айгүй хөөрхөн хий гаргацсан байсан тий. Ингээд нэг юм ууссан юм шиг. Тэр хийг өөрөө сэтгэж яг тухайн үедээ сэтгцэн үү айлс бол ингээд өмнө давтсан уу гэдэг байхгүй юу? Өмнө нь юусоо давтж байгаагүй яг ихтэй татаа бол дөнгөж хийж үзчихсэн. Тэгээд нэг хүндрэлтэй бол байгаагүй. Яагаад энэ үсчин гэдэг мэргэжлийг сонгох болсон юм бол? Үсчин гэдэг мэргэжлийг сонгох болсон шалтгаан нь болохоор ер нь багасаа тийм өсөмсдөө хаш өсөмсөг шүлжээд ер нь тийм юм айгу сонирхолтой. Би ерөөсөө тийм өсчин гой сайхны салбар тийм юм ер нь тэр мэргэжлийг эзэмший гэж бодоод тэгээд энэ барилгын коллежид өсчин мэргэжид байдаг гэд тэгээд энд суралцж эхэлсэн байгаа. Тийм яг өөрийнхөө дуртай нэг өөрийнхөө сонирхолтой зүйлэнд ч хүн чинь айгуу тийм хичээмт хийтэй айгуу тийм байдаг ш. Тууштай одоо манай туяахаар байдаг шиг тий одоо 20 хэдэн жилийн туярах гэдэг салоныг ингээд аваад явж ин гэдэг бол айгуу мундаг зан чанар ахгүй тууштай зан чанар гэдэг. Тийм за одоо ариун чимэг. Хүний гол нь тэргүүнд хүрж байгаа гэдэг утгаар нэг даа. Тэгэхээр ер нь амар таалагдал тэгээл сонгосон. За саруулын хувьд миний хувьд болохоор манай том ихч хүсэж идэг. Тийм тэгээд угаасаа сургуультай ч гэсэн аюу тийм том зорилготой орж ирсэн байхгүй юу? Тэгээд ерөнхийдөө миний зорилгын
дийлэнх хүн бараг бүтчихсэн. Гой хүсэл зорилгоор үсчин гэдэг мэргэжлийг сонгосон байна шүү дээ. Цогцлмаа ихчээс би бас нэг юм асууя гэж боддоод байна. Одоо энэ нөгөө Монгол ур чадвар гэдэг тэмцээний тухай би танаас нэг дэлгэрэнгүй асууя гэж бодлоо. Монгол ур чадвар гэж яг ямар тэмцээн юм бэ гэдэг талаар та дэлгэрэнгүй яриач. Энэ Орос хэлэх гэж одоо энэ дэлхийн олон улсын оюутнуудын тэмцээн байдаг юм байна. За манай Монгол улс одоогоос 4 жилийн өмнө анх удаа энэ дэлхийн тэмцээнд бүртгэгдээд ингээд орж эхэлсэн байгаа. Анх хэлж орсон жилдээ бид нэр одоогоос 4 жилийн өмнө бид нэр үсчин гоо сайхнаар орж ирсэн. Бас барилга одоо бусад нөгөө төрлөөр самтын төрлөөр байсан л да. Манайхаас нэг гоос асалж нэг үсчин анх удаа оролцож энийг одоо манай одоо зохион байгуулаж бэлтгэж бүтэн жил бэлтгэж оролцуулж байсан. За энийг дагаад Монгол ур чадвар дэлхийн тэмцээнд орохын тулд бүх одоо төрлүүдээр Монгол ур чадвар тэмцээний зохион байгуулж эхэлсэн 4 жилийн өмнөөс. Энэ Монгол ур чадвар тэмцээнийг одоо яамтайгаа хамтраад манай холбоо гардан зохион байгуулж хийж исэн. Одоо бид нар Сүхбаатарын талбай дээр бүр одоо ил майхан дотор одоо энэ тэмцээн зохион байгуулж бүх аймаг мясуудын одоо аймагуудын мясуудын оюутнууд оролцож исэн юм сайхан тэмцээн 2 одоо уламжлал янз бүр явсан. Тэгээ одоо энэ жил одоо 8 сард Казанд Оросын Казанд болох одоо дэлхийн оюутны тэмцээнд одоо оролцохоор одоо манаас сүүлийн 3 шаттай шалгаруулалт явагдаад сая дууслаа. Одоо энд одоо манай Өсшингээс нэг хүмүүс Улсын урлын сургуулийн хүмүүс одоо оролцохоор одоо шалгараад үлдсэн байж байгаа. Одоо ингэ бид ажиллагаанд ордог. Тэр Монгол шадарч одоо ганцхан өсчин биш энэ бүх төр дээр. Тийм юм биш үү? Би одоо бодохдоо зөвхөн өсчин юм болоо гэж бодоодсэн. Яг л оюутнуудын маань хоёр нь бас Монгол ур чадвар тэмцээнд орж исэн тий. Бас манай шиг монголчин бас алтан хайр тэмцээн гэж жил болгон бүх улсын хэмжээний оюутнууд тэмцээн өсчин гасганд болдог тий. Тэгээ манай хүүхдүүд бас харагдаж байгаа нь тэмцээн оролцож исэн бас чадварлаг ядад харагдж байна л да. За ер нь тэгээд Монголд үсчин гэдэг одоо салбараар ажлын байр ямар хөө байдаг юм бол хэр их эрэлт хэрэгцээд байдаг юм бол за ер нь яг улсын хэмжээнд 10 гаруй аймаг орон нутагт мэргэжлийн сургалтын төвөд ажилладаг. Энэ өсчин гоо сайхны мэргэжлийг төгсөж гаргадаг аймагууд. Улаанбаатарт бол 3 том сургууль байж байна. Өдөр өглөө политехник коллеж, барилгын политехник коллеж, сити их сургууль гэдэг одоо энэ 3 том сургуулиар бас бэлтгэж гарч байгаа. За тэгэхээр энэ ажлын байр бол эрэлт хэрэгцээ бол одоо өсчин гоо сайхнаар маш их байдаг. Яг тэр энэ өдөрт Монгол улсын хэмжээнд өдөрт 1-2 цолоо нэмэгдэж байгаа дандаа. Хаагдаж байхгүй дандаа нэмэгдэж байгаа. Тийм учраас ажлын байр хангалттай байдаг. Одоо эрэлт хэрэгцээ маш их байдаг. Урлагийн бидраар бас дамжуулаа тий одоо үсчинний мэргэжлэгдэд ямар чухал мэргэжлээ гэдгийг бас үзэгчд маань бас жоохон ч гэсэн ойлгож байгаах гэж найдаж байна. За манай нэвтрүүлэгт маш хүндтэй зочин хүрэлцэн ирсэн байгаа. Эм салууны үсчин амгалан баярыг урьж байна. Сайн байна уу? За амгалан баяр маань өнөөдөр биднэрт маш гоё үзүүлбэр үзүүлнэ. За сайн байна уу? Сайн. За биднэрт ямар үзүүлбэр үзүүлэх юм? Маань эрэхтэй креатив тэмцээний креатив төсөл гэдэг юм. За. Өргөмцгөөний техниктэй юм төсөлт байна. Өргөмцгийн. Энэ одоо үсийг ингээд будчаад өөрөө будсан уу? Тэг ингээд уусгалттай. Гоё тэмцээн зориулж будчихвал. Тэгээд одоо яг уу ийм хэлбэр гаргаад ингээд гоё тайралт тэгээд. Тий, хэлбэр гаргана. Ийм хэлбэрийн хадгална, хээ гаргана, өргөмц гоё хээ гаргана өнгөнүүдээс гоё байх хэрэгтэй. Гоё юма хийж явах хооронд чинь бид нар бэлгцээр бас нэг ганц хоёр зүйлтэй танилцчаад тэгээд эргээд заа юу. За их гоё юм хийх гэж байгаа болтой тий. Тэгээ дэлхийн тэмцээнд одоо манай жинхэнэ эрэгтэй ус засалтын одоо ур чадварыг харуулсан хамгийн том техник технологи харуулсан юу л да ус засалт эрэгтэй тий. Энэ бол гол нь энэ ширхэг усны ширхэг нийлүүлэн бүгдийг хээлж хуарлал тавьдаг бас эдгээр онцлогтой. За хэдүүд дэлгэцэнд анхаарлаа хандуулаад тэмцээний одоо дундуур болсон дүрсийг хараа тэгээд манай шүүгч нарын маань бас оролцогч нарынхаа тухай бас шүүмжлэл тий алдаа оноо дутагдал байдгийг тэр бүгдийг ярих байх гэж бодож байна. За пүрэв дулан маань гараад ирлээ. Эмхтэй засалт хийж байгаа ч гэн тий. Шүүгч нар маань пүрэв дулмын хувьд одоо яг энэ сая манай сая тайрлаа шүү дээ тий. Энэ өснийхөө үзүр одоо өссөн үзүрийн шингэлтүүдийг хайчны үзүрээр авч байгаа нь энэ пүрэв дулмын нэг давуу тал байлаа. Тий. Өнгө хийсэн байсан. Тэгээ урлаад одоо өнгө бодсон байсан. Тэгэхээр энэ хар цагаан цайвар хоёр өнгөчөнд холилдоход хослохороо бас аюу гоё харагдтал тайралтынхаа техникт маш гоё харагдана. За одоо энэ нөгөөний эрэгтэй үсэн дээр гүйцэтгэж байгаа даалгавар гарч ирж байна те пүрэв дулмын тий. Одоо энэ хотгоор ажиллаж байгаа тэгэхээр энэ бол одоо маш хүнд даалгавар. Ялангуяа энэ дээр одоо юу харж байгаа нэхэр нөгөө багцтайгаа зөв хадис сурсан байгаа байхгүй.
Тэ хотгоор одоо тонгоргоор одоо ингэж ихээ хийний чинь бас л дэлхийн хэмжээний бас л маршрутыг хийхэд том ажил шүү дээ. Энийг бас манай хүүхдүүд хийж чадж байна. Тийм. Манай охтууд маань тэгээд энэ анх удаа баг хийж үзэж байгаа гэж шууд хийж байгаа. Тэгэхээр гар нэг амжилтсан ажлын байрнахаар баг бэлэн болчиход байгаа хүмүүс байдаг шүү. Баярлаа. Баяр хүргье. За бүгдээрээ одоо оролцогч Ариун Чимгийнхаа хэрхэн оролцсон бичлэгийг харъя. Энэ нөгөө үс угаалт дээр бас айгүй чухал мэдрэмж одоо өсч үнээс шаарддаг бах тий. Ер нь бол баг хүний анхны сэтгэлийн 90% нь баг авна гэж хэлж болно. Ус угаах анхнаасаа ерөөсөө муу угаагаад эхлэх юм бол за энэ ч нэг таархан хүн юм байна гэж бодогдох байхгүй. Тэр чинь толгоон дээр байдаг одоо амраадаг, тайвшруулдаг цэгээ хүртэл мэдчихэл байх хэвээр хүүхдүүд. Яг үнэ. Тайралтын тал дээр 2 намрын оролцогч маань ерөнхийлөн одоо ингээд харвал ер нь бол нэлээд одоо хамгийн сүүлийн хувилбарыг авч үзвэл нэлээд аятайхан харагдчихсэн тийм нэлээд хөөрхөн гүйцэтгэсэн юм шиг. Гэхдээ явцынхаа дунд тэр ер нь ямар ч жоохон муу тайрцсан ус ч гэсэн эвтэхэн сенстэд хэлбэр оруулчвал бас хөөрхөн харагдчихтiin. Ерөнхий хэлбэр одоо галбирын гэх юм уу гайгүй гаргасан шингэлгээний техникийг бол бас нэлээд сайн сурах хэрэгтэй юм байна. Одоогийн байдлаар бол Ариун Чимгийн эрэгтэй өвс засалт баяр магна. Хийгээс ойлгоогүй юм уу? Энэ тентний тэ өсгнүүд яваад би гайхаад өөрөө зурж үзлээ. Тэгээ тэрэн дээр яг ер нь яг ус засалт сан барилт багцтайгаа айгу мундаг харьцаж ирсэн байлээ. Тэгээ өсний уусгалт тэрийг айгу мундаг хийчихсэн. Тэгээд ерөнхийд нь хараад энэ захалгаа хээ гаргалтаа бол эдгээр анх удаа хийж ийн гэж байгаа болохоор бас дутуу юмнууд байгаа л да. Гэтэ явандаа сурна. Цааш их мундаг болох байх. Яг хоо ер нь Ариун Чимгийн тэр юм бол ерөөсөө олон юмыг бас хийх гэж харуулах гэж те. Бид хоёр шанаа бүр арын бүгдэн дээр нь бол хийж чадсан бас. Энэ бол биелээд байгаа хурдтай сэтгэл дорн ингээд гэрцэлдэ хийчих байхгүй хурдан. Тэгээд олон төрлийн хээ санаа харуулаад тийм бас уул зурсан гэдэг байна. Уул Монгол давар уул яваад дээгүүрээ нөгөө Монгол хээ угалцсан чинь дээгүүр нь болохоор тэр хээгээ явуулсан тэр хээн дээр жоо алдаа гарсан уул бол гоёлсон байлээ. Тий уул бас гоёсон тий. 3 дахь оролцогч маань Саруул байгаа. Саруулынхаа дүрсийг бүгдээрээ харъя. Одоо яг энэ Саруулыг барилт аягүй зөв. Жохон сандраадсан уу? Гарын чичрээдсэн тий. Тий мэдээд сандарна. Гэхдээ бас энэ нөгөө зурагныхаа дагуу бас хэлбэр гаргалаа бол нэлээд юм сайсан тийм аюугаа хамгийн их гаргасан гэх юм уу? Тий. Ерөнхийдөө тэр шингэлгээний техник ерөнхий тэр хэлбэрийг гаргаж чадчихна гэдэг бол бас их чухал давуу талтай гэсэн үг шүү. Тий. За эрэгтэй. Энэд маань өсний уусгалтыг айгүй бас хөөрхөн дажгүй хийгээд байгааз. Давраас нь нойлоос уусаж ихтэй цэвэрхэн цэмцгэр байх хэрэгтэй. Тэгээ ерөнхийдөө гайгүй ихтэй өсөлтөн дээр. За манай гурав маань ер нь ажлын талбар дээр гарахад бэлтгэгдсэн байж чадж гин үү? Юу гэж бодож гин тоё шүү гэж. Чадсан байна уу? Чадна штэ. Тэ. Тэгэхээр ер нь гурлаа чадсан. Ялангуяа одоо эрэгтэй өсөн дээрээ нилээд хөөрхөн болцгоцсон биш штэ. Бүгдээр бараг шууд хийгээд явчих болохоор салондоо одоо нөгөө мэрэгчлэлтэнгүүдээ шалгаруулж авахдаа яг юуг голчилж хардаг вэ? Хандлага, ерөөсөө сэтгэл бараг чи сайхан сэтгэлтэй юу гэж би асуумаар санагддаг. Хүн сэтгэлээ өгч чаддаг хүн ер нь өгч чаддаг хүн л авдаг штэ. Манай гур маань одоо ингээд туяарахын ажилд орно штэ тий. Энэ бол би туяагчтай хамтарч ажилладаг, сурдаг дандаа шинийг эрэлхийлдэг манай туяарахын хамт олон. Тэгээд ер нь бол нэр хүндий нэр төрийн хэрэг шүү. Та нар итгэл алдахгүй маш сайн цаг наргүй сайн ажиллаж ийж мундаг болно шүү дээ хүмүүстэй адилхан тий. Өөр хичээл зүтгэс хэрэгтэй тий. Энэ үнтэй хамтарч ажиллана гэдэг бол амар азтай хүмүүс байгаа шүү. Яг үнэн тий. Амжилт хүсье. За баярлалаа ямар гоё үг хэлээ. Амгалан баяраа хоёлаа үзэгчтэй энэ өснийхаа засалтыг харуулъя тхүү. Ингээд эргүүлээд
нэг сайхан харуулаач. Ар дээр маш том техник явж байгаа. Тий, бүр ингээд харахаар вау гэмээр вау. Сая бид нар 18 онд дэлхийн аврагт хийсэн техникчтэй. Тийм үү. Чи ер нь урлаан тэмцээнд хэр ордог вэ? Орно. Манай улсын авраг аврагуулж ирсэн хөө энэ. Улсын авраг хүн байгаа. Тэг хүний ус яг ингэж бүр яг гоё босгоо те. Болно. Хөөж хүн дээр идэв байсан шүү дээ. Одоо ингээд энэ тех модель дээр идвсэн. За их гоё үзүүлбэр үзүүлсэн чам баярлалаа. Амжилт хүсье. Сонирхолтой үзүүлбэр үзүүлсэн амгалан баяртай баярлалаа. За үзэгчдээ дүн гарах хугацаа маань ойртож байна. Тэгээд өмнөөс нь бүр сандраад байна. Дүнгээ танилцуулж ихтэй да тий цогцмагч. За. Тэгэхээр мэдээж ерөнхийдөө дүгнэхэд бид түр 9-тэй 3 том характер харагдлаа тийм үү. Тэгэхээр чадварлаг байлаа манай хөлтөд. Яг гоо энэ дэлхийн тэмцээн шүүдэшүүлтийн үнэлгээний дүн тустай байдаг. Азийн тэмцээний шүүдэнд бас тустай нэг үнэлгээ байдаг. За энэ үнэлгээүүд дээр өнөөдөр яг дэлхийн оюутны олон улсын тэмцээний жишг Монголын ур чадварыг яг дүгндэг дүгнэлтээр одоо бид дүгнж гаргасан байгаа. За ингээ 3 хүний нийлбэр дүнгээр одоо манай 3 маань за 112 оноогоор манай Үйлдвэр урлын политехник коллеж Алтан цайгийн саруул маань тийм үү 112 он авсаа. За баяр хүргэе. Баяр хүргэе. Бид нэгэд одоо шүүгчээр байгаад дүнсэн учраас дүнгээ ихэнх зүйтэй байх гэж бодож байна л да. Хоёрд нь бол манай барилга технологи коллежийн бас эцгийн ариун чиммэн 118 оноогоор баяр хүргэе. За дараачих нь болохоор барилга технологи коллежийн Очир Батын бүрд дулан байна 139 оноогоор бас энэ удаагийн шалгалтын өндөр оноод гэн одоо ядагч боллоо гэсэн үг шүү дээ тий. Тэр олон хүүхдүүдээс энэ уруу шалгарч гарч ирсэн тий яг үнэ тий. За ямар ч нэсэн оролцогч нартай баяр хүргэе. Баярлалаа. Хоёр өрсөлдөгч манай айгу сайн байсан. Илүү туршлагатай гэх юм уу намайг бодвол өөрийгөө өнөөдөр орсныг шалгарсныг сонсоод айгу өөртөө баярлж гин гэх юм өөрөөр бахархаж гин. Манай нэвтрүүлгийн одоо ялагч маань пүрэв дулам шалгарсан. Тэгээд ажил олгогч байгууллага болох одоо туяах салууны захирал туяагаас бас сэтгэлийн сонсъё гэж бодож байна. За энэ нэвтрүүлэгт орж байгаа юм чинь бас нэг жижигхэн ч гэсэн өөрийнхөө салууны тухайг мэдээлэл өгчээ. Манайх одоогоор 300 м квадрат талбайд одоо үйл ажиллагаагаа явуулдаг байхгүй. Гэхдээ одоо үйл ажиллагаа маань өргөжөөд 500 м квадрат талбайтай нэлээд одоо эрүүл ахуйн юм уу хүндээ илүү сайхан тав тухтай байлгахаар бодож тийм шинэ ажлын байр бас шинээр нэмэгдүүлж байгаа. Үүнтэй холбоотойгоор одоо ажлын байр нэмэгдүүлэх бас нэг сайхан зорилготой байгаа. Тэгэд тэрэнд одоо тийм сайхан байранд минь ийм хөөрхөн чадварлаг, ийм хөөрхөн хацрын хөнхойж хийнэдэг тий. Энд бас би хүн авахтаа нэлээд хандлагын тухай нэлээд ярьсан. Тэгээд охин маань ч гэсэндээ одоо бусадаас арай үнэхээр илүү оноотойгоор шалгараад одоо манад ажиллахаар боллоо штэ. Тэгээд бидэнд ирсэнд бас баярлалаа. Тэгээд би бас нэг жижигхэн бэлэг оролцогч нартай нөгөө авчирсан. Энэ нь болохоор одоо 150 жилийн түүхтэй Вела брендийг та нар мэдэн штэ. Тэгээ бүтээгдэхүүнийх нь одоо нэг хэсгийг хэрглэж үзээд тэгээд дурлаараа заяа. За. Яа ямар гоё юм бэ. За. Амжилт хүсье. Бүгдэнд нь амжилт. За. За амжилт хүсье. Мундаг сайн өсч болоорой. За нэш. За шинэ ажилтаа тий. Одоо ингээд би бас л одоо сурган хүмүүжүүлэгч чинь болж байгаа шүү дээ. Бас давхар. Яг үнэ. Тий. Анх туяагчийг хараад ямар гоё ихч вэ? Би ямар гоё авч явт юм бэ? Энэ ихчиг болох юмсан гэл яг ингээд анх харахтаа тэгж бодсон. Өөрөө тэгээд одоо шавн болоод өөрийнх нь салганд ингэж ажиллах гэж байгаад бол маш сэтгэл дүүрэн байна. Тэгээд жоохон сандарч байна. Гэтэ гайгүй. Сүндрээдээ бас арай ондоо бэлэг. Ондооч биш л. Бэлэг авах юм бэ? Ямар гоё баярлалаа. Тийм. Энэ тэгээд бас л нөгөө халууны хамгаалагч байхгүй юу? Наачаас амар хэрэгтэй төсөн. Тийм, маш хэрэгтэй. Тэгээд ийм тослог услаг хоёр
бүтээгдэхүүн байгаа. Энийг ингээд сэсгэрч байгаад хэрэглэв. За надад бас бэлэг байгаа. 3 шүүгч нартай бас бэлэг бэлдсэн манай телевизийн зүгээс. За төгсмагч бэлгэн аваарай. За баяр магна бэлгэн аваарай. Баярлаа. За туяа. Бэлгэн аваарай. Хэлээгүй юу? Авсан юм аа. Яг үнэнтэй. Тийм баярлаа. За тэгэхээр өнөөдрийн энэ хөгжих залуусын нэвтрүүлэг маань бас ажилтгаатай боллоо гэж үзэж байна. Өнөөдөр бас за Монголын үсчин гойсхны холбоон дээр ажлын хөдөлмөрийн бирж ажиллаж байдаг. Бид одоо бүх сургуулиуд төгсөгчдийн бүгдийг одоо ажил хангаж байдаг. Байнга захиалга ирж байдаг. Одоо маш олон салбаруудыг захиалга байж байгаа. Тэгэхээр манай бас үлдсэн 2 октод минь танад ажлын байр нээлттэй байгаа. Тэр одоо өнөөдөр одоо манай шүүгч одоо магнавт ийм салбан дээр бас одоо урилга бас бэлдэж байгаа гэж бодож байна. Бас авъя гэсэн санаа байна. Цаанд өөртөө ч гэсэн хаана очиж ажиллах тэр боломж чинь өнөөдөр нээлттэй байгаа гэдэг та бүгдээ хэлье. Ингээд цаашаа балаа бусад одоо өсчин гол сайхны мэрэгчлийг эзэмшиж байгаа залуучууд маань холбоо руу хандаад том солоонуудын ажлын байр бэлэн байгаа шүү гэж бас хэлэхэд бас таатай байна. Баярлалаа. Залуучдаа нээлттэй байгаа мэн шүү ажлын байр. Эзэн хичээвэл заяа хичээнэ гэж те яг өөртөө хичээвэл өөрийнхөө одоо хүсэл мөрөөдөл бүх юмдаа хүрч чаддаг юм шүү гэдгийг бас хэлэх хэрэгтэй бах тий. Ястаа гэдэг. Ашигт малтмалын салбарт түншлэлд суурилсан мэргэжлийн боловсрол сургалт төслийн хүрээнд боловсрол телевизтэй хамтран бүтээсэн хөгжих залуусаа нэвтрүүлэг маань үүгээр өндөрлөж байна. Ингээд дараагийнхаа нэвтрүүлгээр дахин уулзлаа. Баяртай. Барилга технологийн коллежийн үсчин мэргэжлийн багш арга чадвар зохистой айгүйх баярлж байна. Барилга технологийн коллежийн хамт олон багш нар болон сурагчид, оюутнууд, захирал бүл хүмүүстээ айгүйх баярлж байна. Дуушаа жоохон муутай хчилгээд байхгүй. Хүний гол нь тэргүүн төрж байгаа гэдэг утгаар надаа тэгэхээр ер нь амар таалагдал тэгээл сонгосон.